Сайн байна уу? Анги өдөрцөн багш жилийн эцсийн дүүн гаргах заавар бичлэгийг хүргэж байна. Анги өдөрцөн багш өөрийн ES дээр ихээр нэвтэрч ороод зүүн талд байрлах төсөл дэвшилт цэсний дэвших ангийн багш бол дэвшилт цэс рүү, төгсөх ангийн багш бол төгсөлт дэд цэс рүү орно. Үүссэн дэлгэсний анги хэсэгт өөрийн даасан анги хэсгийг нягтлаад хичээлийн дүн хэсэгт дарна. Хичээлийн дүн бүртгэгдсэн цэнхэр товч дээр дараад нэгдсэн цонхонд хичээл тус бүрийн 2 дугаар хагасын үнэлгээ 2 хянагдаж байгаа төлөвт харагдана. Хэрэв 2 дугаар хагасын дүн хоосон байвал мэргэжлийн багшийг 2 дугаар хагасын хагас жилийн дүнг гаргах талаар сануулгах, эсвэл хоосон үнэлдээсэн дүнг нөхөж бүртгээд сургалтын менежерт илгээнэ. Илгээсэн дүнг сургалтын менежер өөрийн эрхээр орж батлана. Анги өдөрцөн багш та өмнөх ангийн дүнг зүүн дээд хэсэгт байрлах анги хэсэг дээр дарж бүрэн хэсгийг шалгана уу? Батлагдсан дүн журнал цэсийн ангийн журнал дэд цэсний тайлан хэсэгт харагдана. Тайлан төрөл хэсгээс жилийн эцсийг сонгож хайх дээр дараад жилийн эцсийн дүн батлагдсан бол энэ хэсэгт харагдана. Татаж авах шаардлагатай бол Excel-ээр татах ногоон товч дээр дарж татна уу? Танд амжилт хүсье. E-class цэгмээ.